За, эх оронд минь хулгай нүүрлээд хулгайлсаар л байна. Урдуур сууж байгаа бүх хүмүүс, 9 жилийн туршид би та нарын хулгайг эрсэн. Тэр хулгайг өнөөдөр хоёр хуваагдаад нэгнийхээ хэргийг хаах болох, нуух болохоор бүгдээрээ ярьж эхэлж байгаа шиг байна. ЖДҮ-гийн хулгай, төсвийн хулгай, тендерийн хулгай, Хөгжлийн банкны хулгай, ковидын хулгай, төмөр замын хулгай, автобусны хулгай, нүүрсний сериал хулгай. Нүүрсний хулгай 1 44 их 80 дээр хулгайлсан. Ковидын үед та нар СИЗ зөвшөөрлөөр хааж байгаад 3 км газарт 29 км газарт 3 сая төгрөгөөр тээвэр хийдэг байсныг 120 сая төгрөг болгож байгаад өдөржингөө шөнөжингөө зөөж хулгайлцгаасан. Нүүрсний хулгай 2 оптек гэрээгээр замбраагүй өндөр үнэ тавьж байгаа тэндээ хамгийн хямдхан нүүрсээ зарж хулгайлцгаасан. Нүүрсний хулгай 3 3 Бортек 400 их 80-ийн хохиролтой. Нүүрсний хулгай 4 гэрээний хулгай. 4 5 компаниуд бүгдээрээ өнөөдрийг хүртэл 50 доллараар авдаг тэрнийгээ бүгдийн зөрүү мөнгийг хилийн цаана авчаад тээврийнхээ нэрээр оруулж ирж хулгайлцгаадаг та нар. Нүүрсний хулгай 5 харбины гэрээ 10 их 80-ийн хохиролтой. Энэ бүх хулгайнаас би бүгдээрээ илрэх болохоор та нар бүгдээрээ энэ аль нь түрүүлж хулгайгаа дарах уу гэдэг ийм л уралдаанд явж байгаа. Том хулгайчид нь жижиг хулгай одоо нөхдүүдээ бүгдийг хулгайныхаа мөнгөөр худалдаж аваад хоёр талдаа гаргачихсан. Өө хойноосоо жиргүүлсэн. Ямар ичиг хэрээ цээргүй юм бэ? Энэ ард түмэн гэж зүгээр л дор хаягдах. Та нарын хулгай мөнгө чинь ерөөсөө ил гарч чаддаггүй. Тэр Богд уулын ам болгонд байгаа тэр хауснууд бүгдээр харанхуй байгаа. Хотын төвийн Зайсангийн үнэтэй байрууд бүгдээр харанхуй байгаа. Тэр мөнгөнөр бүгдээрээ та нарын худалдаж авсан байрнууд шүү дээ. Хулгайч нар мөнгөө дандаа тэрнийхээ дор нуудаг. Тэр чинь эдийн засагт орж ирэхгүй. Хүмүүс ядуураад байна. Та нар баяжаал. Тэгээ өнөөдөр энэ хулгай нь ингээд өнөөдөр бүгдээр ингээд жоохон удах юм бол та нар ч ёстой нэг бөөх ёстой нэг дэлгэж дуусгах нэ. Үгүй тэрний хулгай, тэрний хулгай, тэрний тендерийн хулгай, энэний хулгай соошлоор нэг юм. Тэгээ бид нар бас дээрэс нь мэднэ л дээ. Жижиг сажиггүй. Өө тэр бет мет хийсэн хулгайнууд нь тэр гэрээ мэрэний хулгайнууд ёстой нэр. Лөөрчд нэрээ. Дүүрэн сууж да. Яана та нар. За, ерөнхий сайд хариулъя. За, нүүрсний хулгайны асуудал анх 2002 онд ард иргэдийн залуучуудын жагсаалаар энэ Сүхбаатарын талбай дээр юу болсныг та бүхэн сайн санаж байгаа байх аа. Энэний өмнө АДША гишүүн санаачлаад, Ганболд нарын гишүүд санаачлаад энэ нүүрсний сонсголын ажлын хэсэг, хяналт шалгалтын ажлын хэсэг анх байгуулагдсан. За, энэ шаардлагын дагуу улсын их хурал дээр нээлттэй сонсгол зохион байгуулагдаж байсан. Энэ бол нүүрсний салбарын ил тод байдлыг хангах, төрийн хяналтыг сайжруулах анхны томоохон алхам байсан. Ер нь тэгээд нүүрсний хулгайг тодотголтой иргүүд бол төмөр зам, олборлолт, тээвэрлэлт, борлуулалт, худалдан авалттай холбоотой системийн зөрчлүүдийг хамаарч байгаа юм. Нийтдээ 124 хэргийг мөрдөн шалгаж 88 хэрэг нь шүүхээр шийдвэрлэгдээд байна. 20 хэрэг шүүхээр шийдвэрлэгдээгүй, хэлэлцэгдээгүй байна. 48 хэрэг мөрдөн байцаалтын шатанд байна. 25 энэ 25 онд нийтдээ 48 хэргийг үндэслэлгүй хөрөнгөсөн үндслээр одоо хэрэг шалгаж байна. 40 хэрэг мөрдөн байцаалтын шатанд байна. Энэ бол ерөнхий сайд таван толгой онцгой дэглэм тогтоосны дараа хулгай олон хэлбэрийг ээлжилж компанийн орлого үр ашгийг нэмэгдүүлэх нөхцөлийг бүрдүүлэхэд нөлөөлсөн. Одоо таны яриад байгаа тэр олон гэрээнүүдийг ил тод болгож ард түмний хяналтанд орууллаа. Манай засгийн газар нэг ч нууцаар гэрээ хийгээгүй. Цаашдаа ийм зарчим байж болохгүй гэсэн зарчим гаргасан. Ард түмний хяналтанд бай гэсэн ийм зарчим гаргаж байгаа. Энэ тэгвэл хар сэрэнд дийлдэхгүй юм билээ. Үнэн ч бай, худлаа ч бай, зөв ч бай, буруу ч бай. Ингэж ээж бид нөгөө баялагын менежментээ зөв хэрэгжүүлж баялагын сангаа хэрэгжүүлж чадна гэж үзсэн. Энэ бол бидний нөгөө хамтарч хийсэн үндэсний хуулийн нэмэлт өөрчлөлтийн маань амин сүнс учраас энэнийхээ төлөө би зүтгэж байгаа. Хэн нэгнийг буруутгах гээд байгаа биш. Энийг чинь нийтээрээ ойлгож хэрэгжүүлж ээж. Төр дээрээсээ парламент, засгийн газар хамтарч ажиллаж байж би энэ бодитой хэрэгжинэ гэж итгэсэн. Одоо онцгой дэглэмийн хугацаанд гэхэд одоо амнаатан тэргээ шүүмжлээд байна. Өнгөрсөн 15 жилийн хугацаанд түүхэнд хамгийн өндөр одоо борлуулалт биет хэмжээгээр хийлээ шүү дээ. Сарын дундаж борлуулалтыг 1.6 дахин нэмэгдүүлсэн энэ хулгай зэлгээтэй тэмцснээр таван толгой дээр. Биржийн тээвэрлэлтийг 2 дахин, экспортыг 1.3 дахин, орлогыг 1.3 дахин, олборлолтыг 1.2 дахин нэмэгдүүлсэн нь энэ онцгой дэглэмийн хугацаанд бүх шатанд нь байсан хулгай зэлгээ, тэр хулгай зэлгээний цаана нэг хүн суртал чирэгдэл байдаг байхгүй. За тэгчүүл ингээ хөдөлнө, ингэчүүл ингээ хөдөлнө гээд дандаа юм текст саадууд. Эднийг арилгаж байж энэ өөрчлөлт шинэчлэлтүүд хийж байгаа юм аа. Энэтэй чинь тэмцэж जैन дээрээсээ доошгүй бүгдийг анхаарах юм байна гэж шаардлага тавьж байж тэгэхгүй бол доороо заа дээрээсээ заачдаг. Дээд дарга нараа яах ч үгээс та нар доороо болохоор одоо бүгд ингэж гин гэсэн. Энэ таван толгой төрийн өмчийн компаниудад тогтсон бараг соёл болсон юм хулгайн схем байна гэж бид үзэж энийг шалгуулсан юм. Шалгалтын ажил явуулсан юм. Сүүлийн 3 сарын хугацаанд нийт 81 удаагийн биржийн арилжаа амжилттай хийж 392.8 сая долларын үнэтэй 7.1 сая тонн нүүрс биржээр арилжлаа. Энэ бол өнгөрсөн 7 сарынхаас өндөр үнэ байгаа шүү. Ингэж бодит үр дүн өгөөд байгаа байхгүй юу? Одоо 9 дугаар сард бол монголчууд түүхэндээ хамгийн өндөр буюу анх удаа 3.2 сая тонн нүүрс экспортлолоо. Энэ бол онцгой дэглэмийн хугацаанд нүүрсний экспортыг таван толгойд нэмэгдүүлсний үр дүн байна. 2025 онд 7 дугаар сард гэхэд 1.9 сая тонн, 8 дугаар сард 2.7 сая тонн, 9 дугаар сард 3.2 сая тонн нүүрсийг Гашуун ангийн боомтоор одоо экспортлсон. Энэ бол хулгайтай тэмцсэний үр дүн. Ингэж бид нар одоо энэ эдийн засгийн эргэлтээ сайжруулж, энэ багш эмч нарынхаа цалинг нэмэгдүүлж, эдийн засгийн.